За одоо Аракаки-н маань өөрийн хэсгээ эхлээд ярих болно. Dr. Arakaki, please begin your presentation. I think you're muted. Excuse me. Thank you very much. The foundation of type 2 diabetes treatment is lifestyle changes, and 90% of the effort in diabetes care belongs to you, the patient. Good nutrition includes limiting total daily calorie intake, especially saturated fat, and using more mono or polyunsaturated fat. За тэгэхээр чихрийн шижингийн хувьд шимт хичээл талаасаа болон бусад бүх талаасаа энэжид харсан байгаачлан амьдралын хэм маягийн өөрчлөлтөөс 90% шалтгаалдаг. Өөрөөр хэлбэл танаас өөрөөс таны чихрийн шижин тусах болон чихрийн шижингийн хэрхэн цаашид үргэлжлүүлж хянах талаарх 90% өөрчлөлт хамаарх нэ. Үүнд бол та шимт хичээл талаасаа калори тоолох, калори хянах, нөгөө талаасаа хансан өөх тосын хэрэглээгээ багасгах буюу анаагүй өөх тосны төрлүүдийг илүү ихээр хэрэглэх. We recommend eating more complex carbohydrates and increasing variety of fruits and vegetables. Protein should come from plant-based sources, and other considerations for good nutrition include limiting sugar-sweetened beverages and reducing salt and alcohol intake. За бидний зүгээс болохоор эрүүл нүүрс усны төрлүүдийг хэрэглэх, мөн нэмж маш их хэмжээгээр жимс ногоо хэрэглэх. Уураг бол ургамлын гаралтай уургийг илүү ихээр хэрэглэхийг хичээх. Мөн сайн шимт хичээлд болохоор та чихэр буюу чихэрлэг уух зүйлийг хязгаарлах, мөн давсны хэрэглээг хязгаарлах, арх согтууруулах ундааны хэрэглээг хязгаарлах зэрэг ордог. Maintaining healthy weight may require referral to a registered dietitian for assessment and an individualized meal plan, especially for people who need to lose weight. Physical activity should include moderate intensity regular exercise, like brisk walking, of at least 150 minutes per week, best accomplished in short increments 3 to 4 times a week. За жингээ барихын тулд зөв хэмжээнд буюу эрүүл хэмжээнд барихын тулд та өөрөө шимт хичээл судлаачид үзүүлэх хэрэгтэй. Эсвэл та үзүүлж байгаа одоо эмчээсээ шимт хичээл судлаач буюу хоол зүйчтэй холбож өгөөч гэж асуух хэрэгтэй. Тэгээд зөв хооллолтын тийм төлөвлөгөө гаргуулж авах хэрэгтэй. Тэгжээж та эрүүл жинтэй байна, өөрөөр хэлбэл жин хасах боломжтой гэсэн үг. Дасгал хөдөлгөөний хувьд болохоор та дунд зэргийн эсвэл хүнд хэлбэрийн тийм дасгал хөдөлгөөн, өөрөөр хэлбэл хурдтай алхах ч гэдэг юм уу, тодорхой хэмжээнд гүүхийг 7 хоногт 150 минут хийх нь зөв гэж үздэг. Энэ нь болохоор богино хугацаагаар 3-аас 4 удаа 7 хоногт хийхийг хэлнэ. Patients are asked to monitor their blood glucose control to help them achieve glycemic goals while avoiding low blood sugar levels. In most patients with diabetes, the A1C goal is less than 7%, and the fasting and before eating glucose targets are 80 to 130 milligrams per deciliter. However, higher or lower goals may be appropriate for some individuals. За өвчтнүүдийг бол байнга өөрсдийн цусны сахарын хэмжээгээ хянаж бай гэж зөвлөдөг. За тэр нь болохоор өөрсдийн зорж байгаа тэр цусны сахарын хэмжээнд хүрэх мөн адилаар сахарын хэмжээгээ хит унгаахгүй байх тийм зорилготой гэсэн үг. За тэгээд их чихрийн шижинтэй өвчтнүүдийн хувьд бол A1C буюу A1C буюу цусны сахарын 3 сарын дундаж гэж ярьдаг. Тэр нь бол 7%-аас бага байх ёстой тийм зорилттой. Тэгээд хоол идэхийн өмнөх мөн өлөн үеийн глюкоз одоо өглөө босоод үдсэн цусны сахарын хэмжээ маань 80-аас 130 буюу тэр нь болохоор Америк болон зарим гадаадын орнд хэмжигддэг нэгжээр эмч маань ярьж байна. Энэ нь болохоор Монголд хэмжигддэг миллимол литрийн хэмжээгээр бол 4.4-өөс 7.2 дотор байх ёстой. Өлөн үеийн буюу эдгээс өмнөх үеийнх нь 4.4-өөс 7.2 дотор
зарим өвчтнүүдэд бол зарим тохиолдолд тэрнээс бага зэрэг их эсвэл бага зэрэг бага байхыг бол зөвлөх үе бий. Гэхдээ энэ зорилтонд бол хүрэх хэрэгтэй. If patients cannot achieve glycemic goals with lifestyle changes, we then move on to oral medication. The most prescribed medication for most people with type 2 diabetes is called metformin. The agent is effective in lowering the A1C about 1 to 2% and usually given in divided doses of about 1,000 to 2,000 milligrams per day. За хэрэг өвчтнүүд маань саяны одоо амьдралын хэм маягийн өөрчлөлтөөр өөрсдийнхөө түрүүний хэлсэн одоо сахарын зорилготой хүрч чадахгүй бол бид нар амаар уух хэмээг санал болгодог ихний хэлжинд. За ихэнх амаар одоо уухыг санал болгох шаардлагатай өвчтнүүдийн хувьд бол чихрийн шижин хэвшинж хоёртой тохиолдолд метформин нэмийг санал болгодог. Метформин нэм нь өөрөө түрүүний хэлсэн A1C буюу 3 сарын сахарын дунджийг 1-2 хувиар бууруулах тийм зорилготой, тийм чадвартай юм байгаа. За үүнийг бол анхандаа 1000-аас 2000 мг өдөрт гэсэн тунгаар бичиж өгдөг. The side effects of metformin are usually gastrointestinal, such as diarrhea, abdominal bloating, and possibly B12 deficiency. And certain people cannot use metformin, especially if their kidneys do not work as well. We call them people who are at stage 4 or 5 kidney disease. За тийм метформины бол сөрөг буюу гаж нөлөө нь гүйлгэх, за тэгээ гэдэс дүүрэх, мөн B12-ийн дутагдалд орох магадлалтай байдаг. За тэгээд мөн метформиныг болохоор бөөрийн дутагдалын 4-5 дугаар үе шатнд байгаа өвчтнүүдэд болон сүүний хүчлийн хордлого буюу ацетозд орох магадлалтай тийм өвчтнүүдэд бол бичиж өгдөггүй. The second most commonly used oral medications are called sulfonylureas, and these agents stimulate insulin secretion from the pancreas, and with the higher insulin levels, lower the blood sugars. Of course, if you have higher insulin levels, there is a chance and a risk to have low blood sugar reactions and also to gain weight. За мөн дараагийн илүү одоо ихэнх тохиолдолд бичиж өгдөг юм sulfonylurea гэдэг төрлийн юм байгаа. За энэ нь болохоор инсулин ялгаруулалтыг дэмждэг, нойр булчирхайг инсулин их хэмжээгээр ялгаруулахыг дэмждэг байгаа. Тэр тохиолдолд болохоор мэдээж дагалдах сөрөг нөлөө нь сахар унах буюу сахарын хэмжээ хит багасах, мөн жин нэмэх тийм гаж нөлөөтэй байж болдог. There are many other oral medications available to treat type 2 diabetes, such as agents that delay glucose uptake or are insulin sensitizers. But there is not enough time today to discuss all of the other oral medicines. And so I would recommend that you go back to your primary physicians to get more information about these medications. За тэгээд та бүхэнд өнөөдөр одоо мэдээллийн чанартай хэлэхэд бол мэдээж өөр олон төрлийн чихрийн шижин зориулсан эмнүүд байдаг. Тэрнийх нь үйлчилгээ нь болохоор сахарыг хүний бие шингээхийг түр удаашруулдаг. Эсвэл инсулин хүний биеийн эсүүдийг илүү мэдрэг болгодог. Гэх мэт иймэрхүү үйлчилгээтэй эмнүүд байдаг. Гэхдээ өнөөдөр бол дэлгэрэнгүй ярих цаг байхгүй учраас та бүхэн өөртөө тохирсон эмийг олохын тулд өөрийнхөө эмчтэйгээ сайн зөвлөлдөж эмээ сонгож хэрэглээрэй. Diabetes type 2 is a chronic and progressive disease, and unfortunately, many patients cannot reach good glycemic goals with lifestyle or with medication, oral medication. And so insulin needs to be prescribed. Please keep in mind that starting insulin is not
the patient's failure. It is just part of the disease that's progressive, and patients need to get their blood sugars down, and we need to use the insulin probably earlier, as the high blood sugars cause the damage to our organs. За тэгээд чихрийн шижин хэвшинж 2 гэдэг нь өөрөө түрүүн нууц цагаал эмчийн мөн хэлсэн шиг ахлах явцтай өвчин гэж байгаа. Тэр нь болохоор юу гэсэн үг гэхээр зарим өвчтнүүд маань өөрөө чихрийн шижингээ хянах боломжгүй болдог, амьдралын хэм маягаа өөрчилсөн ч гэсэндээ эм уусан ч гэсэндээ хянах боломжгүй болдог. За тэгэхээр бид нэр яадаг вэ гэхээр инсулин хэрэглэхэд хүрдэг. За тэгээ инсулин хэрэглэж байгаа гэдэг нь та өөрөө бүтлгүүтж байгаа, та буруутчлаа, үнэхээр муу хүн гэсэн үг ерөөсөө биш гэдгийг ойлгох хэрэгтэй. Яагаад гэвэл чихрийн шижин гэдэг нь өөрөө ийм өвчин юм аа. Ингээд ахлах явцтай ингээд муудаад байдаг ийм өвчин байгаа. За тэгээд зарим тохиолдолд бол инсулиныг хангалттай бараг эртхэнж бичиж өгч хэлэхгүй байна гэж үздэг зүйлүүд байдаг. Яагаад гэвэл эртхэн одоо арга хэмжээ авч эхлэх хэрэгтэй байж магадгүй гэж үздэг бас хүмүүс байдаг. Яагаад гэвэл хүмүүсийн сахар өндөр удаан хугацаанд байх тусам мэдээж маш одоо хор хөнөөлтөй, эргэтнүүдэд маш хор хөнөөлтөй байдаг. Олон янзын юм уусан ч гэсэндээ заримдаа эмчлэхдэггүй тохиолдол байдаг. Usually patients with type 2 diabetes only need 1 injection of insulin a day, a very long-acting insulin. Insulin's called glargine or Mederva or degludec, and it's usually given at a small dose and bedtime. За ихэнх тохиолдолд болохоор өвчтнүүдэд өдөрт нэг л тарилга хэрэгтэй байдаг. Тэр нь болохоор удаан үйлчилгээтэй инсулин гэдэг. Тэр нь ийм бал шиг үзгээр ингээд тарьдаг байгаа. За тэр инсулин бол гlargine, Mederva, degludec гэдэг нэрнүүдтэй хэвчлэн байдаг. Тэгээд маш бага тунгаар орой унтахтаа тарьдаг. Once insulin is started, it is very important for patients to perform blood glucose monitoring to evaluate their blood sugars and to provide data for insulin dose changes. Also to reduce the risk of developing hypoglycemia. За тэгээд инсулин тайрлага эхэлсэн л бол та бүхэн байнга сахараа хянжих хэрэгтэй. Өөртөө гэртээ сахараа үзээд тэрийг хянаад өөрийн гэсэн юм дататай болох хэрэгтэй. Тийм дата тоон мэдээлэлтэй болж ич таны инсулины тунг зөв тохируулна, мөн та өөрөө тунгаа зөв тохируулж чаддаг болно гэсэн. За тэгээд инсулин хэрэглэж байгаа өвчтнүүд маань бас цусан дах сахарын хэмжээ хит унах тийм эрсдэлтэй байдаг. Учраас сахараа байнга тэгж хянжих нь чухал юм аа. As noted on the slide, of course, we want to maintain optimal and regular control during pregnancy in women with diabetes and to provide appropriate wound and injury care. Next slide. Слайдн дээр бичсэн байгаачлан мөн жирэмсэн үед байнга хянах хэрэгтэй. Эмэгтэйчүүд цаашид эрсдэлтэй байдаг учраас за тэгээд мөн шарахыг бас зөв цэвэрлэж хямжаах хэрэгтэй. The complications of diabetes occur in many organs of the body, leading to end-stage kidney disease requiring dialysis, eye disease causing blindness, foot ulcers that cause leg amputations, and damage to the nerves called peripheral neuropathy that cause symptoms of tingling, burning, and muscle weakness. За чихрийн шижингийн хүндрэлүүд бол энэ зурган дээр харагдсанчлан маш олон хүний эргэтнүүдэд нөлөөлж болдог. За бөөрийн хувьд гэхэд бөөрийн дутагдлын эцсийн шатанд хүрээд диализийн аппаратанд орох шаардлагатай болох үе байна. Мөн нүдэнд нөлөөлөд хүний одоо хараагаа алдах, сохор олох тийм шатанд хүргэж болдог. Мөн хөлн дээр гарсан анхны юм цэврүүтэй шарах шиг юм цаашид улам хүндрээд за тэгээд хөлөө тайруулах шаардлагатай болох ч үе байна. Мөн мэдрэлт нөлөөлөд невропати болсон тохиолдолд хүний захын мэдрэлүүд ингээд эрвэгнэх, хүчээ алдах,
булчин сулрах тийм мэдрэмжүүд төрөөд хүний амьдралд нөлөөлөх ийм хүндрэлүүд байдаг. Unfortunately, for patients with type 2 diabetes, there is more cardiovascular disease with high rates of heart attack, heart failure, and stroke. Standard of care for a patient with type 2 diabetes does not only control for glucose, but for all the risk factors for heart disease, such as high blood pressure, high cholesterol, and perhaps needing aspirin to lower clotting. За маш харамсалтай нь чихрийн шижин хоёртой хүмүүсийн хувьд зүрх судасны өвчин маш өндөр байдаг. Энэ нь болохоор зүрхний шигтээс зүрхний дутагдал мөн харуулт ордог. За тэгээд ерөнхийдөө бол эмчилгээний болон хяналтын протоколд бол ганц сахарыг хянаад байх бишээ. Мөн зүрх судасны эсрэг хүчин зүйлүүдийг маш сайн хянжих хэрэгтэй. Үүнд цусны даралт ихтэлтийг бууруулах, дээрээс нь цусны холестерины хэмжээг бууруулах зэрэг заавал орох шаардлагатай. Next slide, please. Let me finish the presentation with these key points. Diabetes is a disease that affects how the body processes sugar. Patients with type 2 diabetes have relative insulin deficiency and insulin resistance that result in reduced response by the liver, fat, and muscle tissues that result in high blood sugars. За өнөөдрийн презентацаа энэ гол санаануудаар дуусгая гэж бодож байна. За чихрийн шижин гэдэг нь болохоор хүний бие сахар буюу чихрийг хэрхэн одоо аргалж өөртөө хэрглэж ийн вэ гэдэг үйл явцад алдаагаар за тийм өвчин байгаа. За тэгээд чихрийн шижин хэвшинж 2 гэдэг нь болохоор инсулины дутагдал, мөн инсулин өөрөө бие эсэргүүцдэг ийм өвчин байгаа. Энэ нь болохоор илэг, хүний өөхний одоо эд эсүүд, тэгээд булчингийн эд эсүүд эсэргүүцээд тэгээд цусны дах сахарын хэмжээ өндөр байдаг ийм өвчин байгаа. Type 2 diabetes is the most common type, affecting 9 out of 10 people with diabetes. What we are seeing now is that diabetes is diagnosed in younger people, especially young adults and adolescents. За чихрийн шижин дотроо хэвшинж 2 нь болохоор хамгийн түгээмэл тохиолддог хэвшинжийн төрөл байгаа. За энэ нь болохоор 10 хүн тутам 10 чихрийн шижинтэй хүн тутамд 9 чихрийн шижин хэвшинж 2-оор орчуулсан байдаг. За сүүлийн үед анзаарэгдээд байгаа зүйл нь болохоор дандаа залуу хүмүүс, залуу одоо эсвэл өсвөр насны хүмүүст их хвчлэн тохиолдоод байгаа ийм бас зүйлүүд ажиглагдж байна. Symptoms of type 2 diabetes develop slowly. However, many patients are without symptoms or very mild symptoms. It is not uncommon for us to diagnose patients with diabetes with their first complications, such as heart attack or stroke or kidney failure. Therefore, it is important for all adults, especially those who are asymptomatic or without symptoms, to get screened for diabetes. За чихрийн шижин хэвшинж 2 нь бол маш удаан үүсдэг өвчин. Тийм болохоор өвчтнүүдийн хувьд болохоор тийм шинж тэмдэг ажиглагддаггүй, бараг шинж тэмдэггүй байж агаад тэгээд маш багаар ингээд үүсчихсэн байдаг. Тийм болохоор өвчтнүүдийн хувьд болохоор маш тийм хүндрэлүүд үүссний дараа л анх онцлогдох нь бас их байдаг. Тэрэн дотроо бөөрийн дутагдал ч юм уу, зүрхний шигтээс эсвэл харуулт болцсныхоо дараа би чихрийн шижинтэй байсан байна гэдгээ мэдэх тохиолдлууд их, тэгээд маш харамсалтай байдаг. Тийм учраас насанд хүрсэн хүмүүс буюу ямар ч шинж тэмдэггүй насанд хүрсэн хүмүүсийн хувьд бол байнга одоо шинжилгээнд орж өөрийгөө үзүүлж ахын чухал. Diagnosis and monitoring require constant blood sugar level measurements. Most risk factors can be preventable. People at high risk for diabetes are individuals with pre-diabetes,
And research from many parts of the world have shown that type 2 diabetes can be prevented or delayed with lifestyle changes and with medication. За чихрийн шижин бол байнга одоо эрт оншилж дээрээс нь хянжаах хэвээр тэгээ тэрийг болохоор цусны дах сахарын хэмжээгээ үзснээр л тодорхойлох боломжтой ийм эмгэг байгаа. Тэгээд бүх буюу ихэнх эрсдэлт хүчин зүйлүүдээс бол урьдчилан сэргийлэх боломжтой. Тэгээд хэрвээ та одоо чихрийн шижинтэй болох эрсдэлтэй хүн гэж одоо үзэж байгаа бол тэр нь дандаа өмнө сахарын хэмжээ нь одоо өссөн байдаг. Тэр нь болохоор чихрийн шижингийн уртл үе гэж үздэг. Тийм болохоор ихэнх одоо дэлхийн одоо бусад орнуудад хийсэн судалгаанаас үзэхэд бол сахарын хэмжээ өндөр байгаа хүнийг урьдчилж онцлоод тэгээд амьдралын хэв маяг болон амаар уух им хэрэглээд чихрийн шижингийн хүндрэл буюу бусад асуудлуудыг хойшлуулж удаашруулж болдог гэсэн судалгаа гарсан байдаг. And lastly, with lifestyle changes and medication treatment of type 2 diabetes, we can control it and we can manage high blood sugars and also offer treatment for other conditions such as hypertension and high cholesterol and obesity, such that we offer patients longevity and excellent quality of life with minimal complications. And thank you. За эцэст нь гэж хэлэхэд чихрийн шижин хэвшинж хоёрыг бол хянаж болдог. Амьдралын хэв маягийн өөрчлөлт эмчилгээгээр бид нар хянаж болдог. Тийм болохоор тэрийгэ байнга хянжаах хэрэгтэй, эмчэд үзүүлэх хэрэгтэй. Хоёрдугаарт болохоор чихрийн шижингийн хүндрэлтэй холбоотой бусад эмгэгүүдийг ч гэсэндээ бид нэр өмнө нь буюу дараа нь хянж болдог. Тэр нь болохоор даралт ихтэлт, цусны дах холестериний хэмжээ ихсэх, мөн тархалт гих мэт өвчнүүдийг бол бид нэр хянаж одоо эмчилж байнга ингэж харж хандаж явж идэг. Тэгснээрээ бид нэр өвчтнүүдийнхээ амьдралыг уртасгана. Дээрээс нь хүндрэлүүдийг багасгаж хүнийхээ амьдралын чанарт сайнаар нөлөөлөх юм аа. За тэгээд баярлалаа. Thank you very much, Dr. Arакаки and Dr. Bachargal. So now we will move on to questions we have received. So the first question is for Dr. Arakaki. Somebody says, I was diagnosed recently. If I keep my blood sugar level under control and start medicine, will my weight turn normal? How does patient with diabetes gain weight? So the weight gain in people may be the reason why they develop the diabetes. That's number one. And so the association with obesity is almost 90 to 95% in type 2 diabetes. Weight gain after developing diabetes may be still an improvement of the blood sugars, but also the medication effect. Specifically, the sulfonylureas and insulin can cause weight gain. За жингийн одоо тархалт буюу жин нэмхийн хувьд болохоор ер нь ихэвчлэн анх хүн жингийн илүүдэлтэй байснаас болж бас чихрийн шижинтэй болох тохиолдол их байдаг. Ер нь бол хит тархалт болон чихрийн шижин хоёрын хоорондын холбоос бол 90-95% байдаг гэж хэлж болно. Чихрийн шижин онцлогдсны дараа болохоор таны сахарын хэмжээ гайгүй болоод ирэхээр агцангуу хянаад эхлэхээр бас жин нэмэгддэг. Нөгөө талаасаа сульфонюрия гэх мэт имээс буюу инсулинээс шалтгаалаад жин нэмжиж болдог. Next question is for Dr. Bachargal. За Bachargal эмчээс асууя. Сахарын дүжрэлтэй галвасмит эмийг олон жил ууж байна. Дүжрлөөс яаж гарах вэ? Гэсэн байна. Одоо инсулин дүжрэл гэдэг юм маань өөрөө одоо эмчигтэй шижингийн гол механизм болж байгаа. Тэгэхээр бидний хэрэгжилж байгаа галвасмит гэдэг дотор нь билдаглицид, метформин гэсэн хоёр юмын ослол. Тэгэхээр энэ метформин гэдэг юм нь өөрөө инсулин дүжрлийн эсрэг эмчилгээ гэсэн үг байна. Тэгэхээр инсулин дүжрлээс сэргийлж байгаа эмчилгээ чинь галвас метформин гэдэг эмчилгээ болж байна. Нэгдүгээр, хоёрдугаарт нь өөрөөр хэлбэл нөгөө төрөний хэлж байгаа биеийн жингийн илүүдэлтэй байна уу, тархалцтай байна уу? Хэрвээ та дасгал хөдөлгөөн хийж биеийн жингээ
одоо хэвийн хэмжээ рүү аваачихыг зорих юм бол энэ инсулин дэвжирлэл мөн буурч эхэлнэ гэсэн үг. За баярлалаа. I think we have time for 1 or 2 more questions, and we'll just answer quickly and end the live. The next question is for Dr. Arakaki. My glucose level is 6-7, it's millimole in liters in the morning and 13-14 in the evening. I have been taking metformin for 5 years. Is it necessary to change the medicine? Usually, we do not change, but we just add, so that you may need additional medicine added on to the metformin to address the daytime high sugars probably occurring after eating. За дөрвөн асуулт бас монголоор орчуулсан байна уучлаарай. Миний сахарын хэмжээ өглөө 6-аас 7 байгаад оройгоор 13-аас 14 байгаад байна. Би метформин 5 жил хэрэгжилж байна. За тэгэхээр эмээ солих шаардлагатай юу гэж хүн асуусан байсан байна. За тэрийг Аракаки хэмжээс асуухад бол их тохиолдолд бол ингээд сахар өндөр байгаад байгаа үед эмээ бол шууд өөрчлөлтөггүй. Эмээ өөр юм нэмж ашигладаг гэсэн байна. Тэгэхээр магадгүй энэ тохиолдолд метформин дээрээс эмчтэйгээ зөвлөлдөж жагаад өөр юм нэмж ууж эхлээрэй гэж хэлсэн байна. Last question is for Dr. Бачаргал. Бачаргал эмчээсээ сүүлийн асуултаа асууя. Чихрийн шижин өвчин бүрийн эмчлэгддэг үү? Хоёр бол болох боломжтой юу гэж асуусан байна. Чихрийн шижин маань өөрөө төрөний анх архах өвчин гэж ярьсан. Тэгэхээр хэрвээ та чихрийн шижин онцлогдсон бол одоо магадгүй зүгээр предиабеттэй буюу чихрийн шижингийн өмнөх үеэсэн бол 50% чихрийн шижингүй болох магадaltaй. Өөрөөр хэлбэл чихрийн шижингээс хүчин сэргийлэлд чихрийн хэрвээ та чихрийн шижин болоог бол хэрвээ чихрийн шижин болчихсон бол 100% эмчлэгдэн гэж байхгүй. Зүгээр компенсацтай буюу нэгшилтэй байлгахын тулд амьдралын зөв хэм маяг, хоолны дэглэм, муу эмчийн хяналт, эмийн эмчилгээтэйгээ хэвийн хэмжээнд нь барина гэдэг бол нэгшил. Нэгшилтэй барина гэхээс биш бүрэн 100% идэх болцоо байхгүй. Архаг өвчин. Архаг давшингүй явцтай даймжрах өвчин гэж боддог. За баярлалаа. Thank you very much, Dr. Arakaki and Dr. Bachar and Dr. Mohammed Khalil for joining today. We will thank all the participants today and end the live. За бүгдээнд маш их баярлалаа. Өнөөдөр орж ирсэн доктор Аракаки эмч, Бачаргал эмч мөн манай Кhalil эмч та бүхэндээ бүгдээнд баярлалаа. Мөн бидний одоо вебинар лайвыг цагтаа орж ирж сонсож байгаа үзэгч та бүхэндээ бүгдээрэнд нь баярлалаа. За тэгээд өвчин гэдэг бол хүний амьдралд маш их нөлөөлдөг, хүн дээр нөлөөлдөг зүйл учраас бүгд дор бүрнээ үзлэгтээ ороод, хяналтандаа ороод им тариагаа цаг тухайд нь хэрэглээд яваарай гэж бүгдээрэнд нь зөвлөе. За баярлалаа. Манай дараагийн вебинар болон манай апыг татаж группт орж мэдээлэл авч байгаарай. Баяртай өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Thank you very much. Have a good day. Have a good weekend. За баяртай. Баяртай. Thank you. Bye.